чин сэтгэл гэхээр яг нөгөө хувь хүн нөгөө нэг ямар нэг юмд хандж байгаа нөгөө хандлагыг бас ярих гэдэг байгаа зү. Эсвэл яг тэр чин хандлагатай чин сэтгэлтэй байж ич. Ямар нэг юм бас үр дүн илүү. Тий эсвэл чин сэтгэлгүй ч юм уу нэг хуваа ботсон байдлаар ч юм уу. Тэрийг одоо яг юу гэж хэлэх вэ? Харин юу гэж юмтай бат. Нэр өгөх гэдэг те. Нэгэ базаад бүх юмыг ингээл нэг заавал нэг ашиг хараад ч юм уу те. Бүх юм заавал хариутай бол бариутай ч юм уу. Нэг тийм нэг үзэл яагаад идэг штэ те. Би ингээд ямар ч ашиггүйгээр ч юм уу эсвэл надад юу ч наалтахгүйгээр би хөдлөхгүй гэх юм хүмүүс тэгдэг штэ. Гэтэл энэ байдал биш юм аа. Нөгөө талаасаа ямарваа нэг юм хичнээн ашиггүй ч вэ, надад наалтахгүй ч вэ. Нөгөө хүн чанар дотор нэг юм чин сэтгэл байдаг шүү дээ. Тэгэхээр чин сэтгэл нь ойрхон санагдаж байна уу? Хүн чанар чин сэтгэл юм л да ялтчгүй тий. Харин тэгээ одоо ч нөгөө нэг чин сэтгэл, зүрх сэтгэл гэдэг нэр томьёог нийгмийнхэн ч ерөөсөй хэрэглэхэ болцсон биз дээ. Тэгэл одоо нэг зүрх сэтгэл мэтгэлгээ ярихаар та Христийнх нь гэж асуудаг ч юм уу тий. Одоо энэ баг нэг тийм шашны нэр томьёо баг болох гэдэг юм шүү. Харин тэгэл нөгөө бас тэгээ нийгэмдэр ер нь тийм зүрх сэтгэл, чин сэтгэл гэдэг тийм нэр томьёо баг ярихаач байлцсан. Үгсийн сангаасаа бараг хасчих гад тийм ээ. Тий. Тэгээ үгсийн санд байхгүй гэдэг чинь нөгөө үйлдэлээр бас үйлдэлээр байхгүй болчиход байгаа. Байхгүй болно гэсэн үг тийм. Тэгэл ерөөсөө тэгэл одоо жишээл ер нь хайр хөдөлгөх хүч гэвэл одоо яадаг юм бэ? Хайр бол хөдөлгөх хүч байж болно шүү дээ. Тэгэхээр тий ер нь бид нар ямар нэг юм хийхэд бидрээс энерги зарцуулж, цаг зав зарцуулж, ямар нэг юм хийж, албан ажил дээр тэр хувийн амьдрал дээр тэр бид бүгд юугаар хөдөлж явдгийг тий юугаар бид нар хөдөлгөгддөг. Тий одоо машинаар төсөөлөх юм бол тий тэгэл тэрний чинь цаана хайр байж ижил хүн чинь хөглөгдөж тэрүүгээр л хөргөлж тий урагшилж байгаа ч тийм ээ. Тийм шүү. Тэгэхээр магадгүй хайр хөдөлгөх хүч байх юм бол гэвэл бас болно тий. Бас нэг байж болох юм тий. Тэгвэл манай зочны хувьд тэгвэл энэ хайр хөдөлгөх хүч гэдэг чинь шүү дээ. Тэгвэл энэ хөдөлгөх хүч болсон энэ хайртайгаа юу хизээ очроо. Тэр нь яг юу вэ? Өөрийн хувьд. Хүний хувьд. Тий. Яг хайр гэвэл одоо бид нар нэг 3 янзаар ойлгож болох гэдэг юм тий. За хайртайгаа хизээ очроо хүмүүс автоматар хайр дурлалтайгаа хизээ очроо гэж шууд хүлээж авдаг. За хайртай хүнтэйгээ хизээ очроо яаж одоо яа дурлалт цав. Яаж гэрлэв одоо яаж амьдарч ин гэдэг юм. За нөгөө талаар хайр гэдэг чинь угаасаа хүн хүний хайрлах хайр бас явж байгаа шүү дээ тийм үү? За тэгэхээр энэ асуудал бас энэ дотор ч орж таарна. Дээр нь бол яг бурхан биднийг хайрлаж байгаа хайр бас явж байгаа тийм ээ. Тэгэхээр ер нь гэр бүлийн хувьд ч тэр ер нь хүний нийгмийн амьдралын хувьд ч тэр хүн ямар нэгэн сайн зүйлийг хийхэд ер нь альч хайр нь бидний хөдөлгөх хүч болж өгч идэг тийм ээ. Хүмүүс өнөөдөр яг хайр гэхэр зөвхөн нэг юу гэдэг нэг эрэгтэй эмэгтэйгээ хоорондын хайр төдийхнэр ойлгох гээд байдаг. Эсвэл гэр бүл доторх л хайр. Гэр бүл доторх л хайр гэх юм. Өөр ерөөсөө хүн гэдэг чинь өстэй хэрэг байхгүй тий. Өстэй зүгээр тэгж болдгоо зүйл чи өөрөө л хохирно гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар яриа л тий. Тий. Гэтэл одоо бидний нийгэм өөрөө хайраар дутж шүү дээ. Гэр бүл ч гэсэн хайраар дутж байна. Хайртай гэд гэрсэн хосууд ч гэсэн өнөөдөр яг үнэндээ амьдрал дээр бас бие нэгэ хайрлах чадахгүй тэр асуудал бас яваал байна тий. Чадахгүй гэж хэлэх ёстой мó зүгээр ер нь үнэхээр хайрлж ийнгүй гэдэг дээр ч гэсэн юм ярихдах ёстой мó тий. Жишээ нь үүрэг хариуцлага дээрээ очихороо тий. Тэгэхээр яг гол нь яагаад хайр хөдлөх хүч байгаад байна гэхээр Есүсийн амьдралыг ингээд судлаад үзэхээр харахаар ерөөсө бүхэл түүний үйлдэл бол хүмүүсийг хайрлаж байсан хайртай холбоотой байсан. Тэгээд хүмүүсийг хайрлаж байсан учраас тэдний төлөө сайн зүйлийг Есүс хийж исэн. Хайрлаж исэн учраас өвчтөе нэгнийг идгэж исэн. Хайрлаж исэн учраас ядуу зүдэн хүмүүст тусалж исэн. Хайрлаж исэн учраас
хүмүүст одоо сайн сайхан сургаалуудыг зааж сургаж ирсэн. Есүсийн энэ хайр хаанаас ихтэй байсан бэ гэхээр Бурханаас ихтэй хайр байсан тийм ээ. Тэгэхээр тэр хайрын одоо улбаандар өнөөдөр бид нар амьдарч байгаа гэдэг утгаараа бидний өдөр тутмын ажил амьдрал, гэр бүл, аливаа юмд хандж байгаа хандлага, аливаа юм хийх зүйлс бүхэн маань одоо хайраар хөдлөгдөж байгаа хэсэгтэр бидний юу нэлээд бодож авах шаардлагатай байна л да. Хүн тэгээд ер нь иймийг олон дахин хийгээд ирэхээр хэд хэдэн сайн бас сөрөг талуудаас ажиглагдаад байгаа юм шиг санагдаад байна миний хувьд. За сайн тал нь юу вэ гэхээр мэдээж туршлагатай болж байна, гаршиж байна. Одоо юу гэдгийг бүр рефлексээрээ тухайн зүйлийг бол сайн хийж байна тийм ээ. Нөгөө талаар нөгөө юм улам илүү сайн болоод гарт нь орохын зэрэгцээ сэтгэл нь байхгүй болоод байгаа байхгүй. За энийг бол ингээл хийчихдээ тий. За тэрийг бол тэгэл хийчихдээ гэдэг нэг тийм зүгээр нэг одоо өөрөөр машин болчиход байгаа байхгүй. Хүн байх нь одоо хаягдаад тий. Тий. Анх бол ер нь ингээл нөгөө ялангуяа байгууллага шинээр ажилд орж байгаа хүмүүсийг харах юм бол чадвар дотооч гэсэн сэтгэл бол ерөөсөө айгүй мундаг байдаг шүү дээ. Харин хэдэн жилийн дараа чадвар нь айгүй мундаг болцсон. Харин сэтгэл нь багассан байждаг те. Гэсэн нэг иймэрхүү. Энд чинь бүхэл юм дээр харагдаж ш, төрийн ажилчид дээр харагдаж байна. Эмчнэр дээр харагдаж байна. Тийм үстэй өвчнөө хайрлахгүй эмчнэр байна. Ингээл ярьсан чи би өөр дээр яг дүгнэлт ардны хайрлахгүй улс төрчд байна. Тийм үстэй. Сурагчаа хайрладаггүй багш байна. Тэгэхээр бид нар ч гэсэн адилхан. Яг заавал хин нэг шүмжлэх гэдэг байгаа олон биш л дээ. Жолоо барьж машин барьж эхэлж байхдаа ч гэсэн бид нар анх бол айгүй болгоомжтой байдаг байсан бол дараа нь дөрмөө барихаа болдог ч юм уу те. Одоо яадаг вөхөр чадвар жаадаг болчиход байгаа байхгүй. Сүлжиж мүлжээл ингээл тань тэгчэнд эргээд нөгөө нэг аварт оруулдаг те. Тийм шүү дээ. Эргээд шинэ жолооч нар авар хийхээсээ илүү чадварлаг жолооч нар хамгийн их авар хийж байгаа шүү дээ. Яг энэтэй адилхан нөгөө ямар хүмүүс одоо юу гэдгийг одоо жинхэнэ нэг хайраа гээчээд байна гэхээр тухайн зүйл дээр өөрийгөө өнөхөр болчлоо гэж бодоод байгаа хүмүүс. Одоо би чадж байна. Одоо болж байна гэдэг юм. Эсвэл одоо тухайн юм ингэж байн гэж одоо байн хийсээр байгаа. Тэрэндээ нөгөө өөрөө өөрийгөө эргэж би чи ямар сэтгэлээр хийж байгаа вэ гэдэг юм харахгүй учраас заримдаа зүгээр ингэж сэтгэлгүй хэлбэр яваад байдаг. Гэтэ тэр чинь бас нэг талаараа хувь хүн маань албаар бас хийхгүй байгаа шүү дээ. Албаар би нэг мэдхэд цагийн сарлаж хийгээгүй рефлекс зүйл болсон байгаа даа. Тэгэхээр тэрийг л ухаарж ахал чухал дээ. Тэрийг нэг хараачаа гэдгийг л хэлмээр байгаа байхгүй зүгээр тий. Мэдээж бид бүгдээрэнд нь тийм алдаа ирдэг. Тийм нөхцөлөд бид нар ордог тий. Хамгийн гол нь бид нар тэрийг юу үлээгээ нэг зогсолт хийгээд өөрийнхөө амьдралыг өөрийнхөө яг явж байгаа замаа бас нэг харж байгаа юм чухал байдаг тий. За хоёулаа тэгээд студи руу ороод ярилцлага үргэлжлүүлье. Үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Гэрэл нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд бидний урилгыг хүлээж авч студид зочилж байгаад маш их баярлалаа. Маш их баярлалаа. Та бүхэн бас намайг урьж энэ сайхан нэвтрүүлэгтээ оролцуулж байгаад бас маш их баярлалаа танай хамт олонд. Тэгээд миний хувьд болохоор маш их завгүй хүнийг бол олж өөрч ямар ч хэсэг авчирч чадсан да их баяртай сууж байгаа шүү дээ. Гэхдээ яг одоо тэгээд эн чинь бид нар чинь бас нэлээд яриад ийсэн. Тэгээд ер нь ямар ч хэсэг нэг ирж хийхгүй бол бас эн чинь бас нийгэмдээ бас хувь нэмэр оруулах юм тийм шүү дээ. Бид нар чинь бас хамтран ажиллаж байна. Бас ажил үүрэг хэдийгээр яг хувьдаа бас ингээ хийгээ явж байгаа юмнууд бас байгаа ч гэсэн бас нийтийн нэг эрх ашиг гэж бас нэг юм биш. Тэрний төлөө бол бид нар бас заримдаа өөрхөн юм хойшин тавиад бас нэг жоохон цаг гаргахад бас зүгээр. Маш их баярлалаа. Тэгээд таны ирсэн сэтгэлийг ингээд сонсож байхад өнөөдрийн бит хоёрын бас ярих сэдвтэ бас их тунд өгөж яг харагдлаа л да. Тэр юу вэ гэхээр мэдээж хоёулаа ярилцсан байгаа тий. Хайр бол хөдөлгөгч хүч юм а гэд тий. Юу үгүй гэхээр маш олон зүйлийг. Тэгээд тэр тусмаа өөртөө нь хайр байгаа учраас магадгүй энд тий бас зүрх сэтгэл байгаа учраас бас эрх шалтгаан болсон юм болов уу? Харин тийм яг бид нар бол нэг зорилготой бас нэг итгэл үнэмшилтэй бас нийгмийнхаа сайн сайхны төлөө явж байгаа хүмүүсийн амьдралыг бас
бид нар илүү эерэг тал руу, сайн тал руу бид нар өөрчлөлийн төлөө хамтдаа ажиллаж байгаа шүү дээ. Хэдийгээр бид нар ингээд өөр газруудад ажиллаж байгаа өдөр тутмын юм амьдралын хэмнэлүүд өөр ч гэсэн бидний зорилго, бидний одоо итгэл үнэмшил одоо хийж бүтээхийг хүсэж байгаа зүйл маань нэг гэдэг утгаараа бид нар бас цаг гаргаад бие бинийгээ дэмжиж тийм ээ хамтдаа бас одоо ажиллаж байгаа нь бас нэг нэгэндээ бас уран болно шүү дээ. Ер нь нэг хайр хөдлөгч хүч гэснээс бие биентэйгээ хамтдаа бас нэг ингэж уулзаж, ярилцаж, нэг нэгнийхээ сайн талыг дурдж ингэж урам өгж явах нь хүн бас өөрөө хайраар дүүрэн явах юм бас нэг чухал зүйл болчиход байгаа шүү дээ ер нь. Тийм шүү. Тэгвэл одоо яагаад ч юм ингээл ийшээ чарсан шүүмжлэх юм, сөргөөр харах юм, болохгүй байгаа юм маш их байгаад байна тийм үү. Тэгэл хүнтэй ярьдаг нь яг тэр сэдвээр л яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр чинь нөгөө нэг бие биендээ яг хэрэгцээтэй үед нь тэр одоо эерэг зөв хайрын үгсийг хэлж би чи юу вэ? Юуны төлөө явж байгаа вэ гэдгийг үе сануулж явахгүй бол гэрэлсэн одоо гэр бүлийн амьдрал дээр ч гэсэн ялгаагүй шүү дээ. Хайртай осууд бие биендээ хайртай гэдгээ үе хэлж л байхгүй бол хичнээн хайртай нэг гэрт суугаад байгаа ч гэсэн ер нь бас нэг хайр мэдрэхгүй байх тохиолдол ч юм уу бас байдаг шүү дээ. Нэг юм одоо инээдтэй яриа сонсч байсан л да. 15 жил ханисныхаа дараа эхнэр нь нөхрөөсөө салахар шийдэд. За. Тэгээ нөхрөөсөө би чамаас саллаа гэдгсэн байна л да. Тэгсэн чинь нөхөр нь яагаад гэж асуусан гэж. Тэгсэн чинь чи надад хайргүй шүү гэж хэлсэн гэж. Би чамд хайргүй чи яаж мэдж байгаа юм гээ нөхөр нь асуусан чинь 15 жилийн өмнө чи гэрлэхдээ хайртай хоёулыг гэрлэе гэж гэрэлсэн. Тэрнээс чи дахиж надад хайртай гэж хэлээгүй шүү гэж эхнэр нь хэлж илтэй. Тэгсэн чинь нөхөр нь өө би чамд хайргүй болвол хайргүй болсон гэд хэлээ шүү дээ. Яа. Тэгэхээр 15 жилийн өмнө хайртай гэд хэлсэн болохоор ойлгомжтой. Тэ одоо ингээд дахин давтаадах шаардлага байхгүй. Хайргүй болвол одоо бас хайргүй болсон гэж хэлэх нь шүү дээ бас тийм ээ. Тэгэхээр тэр чинь юуг харуулад байна гэхээр хүн юу хүсэж яддаг вэ? Хүн нөгөө уран зориг хүсэж яддаг тийм ээ. Хүн өөрийг нь бас нэг өрдөж сэргээж өгч явах зүйлсүүдийг хүсэж яддаг. Энэ чинь өөрөө хайр. Энэ хайрыг бид нар яаж бадраах вэ гэхээр нэг нэгэндээ нэг нэгнийхээ хийж байгаа зүйл ажиллаж амьдарч байгаа тэр утга учирыг бие биендээ сануулж сайн байна, болж гин, бүтэж гин гэдэг зүйлсүүдийг бие биендээ хэлжсэнараа яг өөр тухайн хүн чинь хийж байгаа өдөр тутам хийгээд байгаа өлег болсон юмдаа бас ач холбогдол өгчтэй. Үн чинь нэрээ юу вэ? Би чинь нэрээ чухал юм хийгээд байгаа шүү. Хүн чухал юмыг байнга хийгээд ирэхээр чухал гэж өөрөө бодох байж. Бодохгүй шүү дээ. Гэтэл эргэн тойронд нь харж байгаа хүмүүс тэр чинь чухал юм хийгээд байгаа гэж хардаг байхгүй. За чухал юм хийж байгаа шүү гэдгийг тэр хүн хэлэхгүй болохоор нөгөө хүн чинь яадаг вэ? Өдөр болгон чухал юм хийсээр байгаа сүулдэ чухал биш юм шиг өөртөө санагддаг ч юм уу. Тэрнээсээ болоод юу гэдгийг одоо зүгээр нэг тийм хоёрдмал сэтгэлээр юмдаа хандаж эхлэх юм уу, тухайн зүйлээсээ уйдаж эхлэх ч юм уу. Эннээсээ болоод одоо ёстой жинхэнэ нөгөө нэг хайр хөдөлгөж хүч гэдэг нь байхгүй болоод зүгээр нэг сурсан сурцаараа рефлексээрээ тухайн зүйлээ ингээд зүгээр яваад явах юм тал бол байгаа байхгүй. Энэ бол хэний янаагүй ямар ч мэрэгжлийн ямар ч хүмүүст л тулгарч л байгаа тийм. Түрүүн тэр гэр бүлийн тал дээр жишээ авахад бас нэг тал нь орхигдчих шиг болоо. Тэр юу гэхээр сүүлийн үеийг гэр бүлүүдэд анзаарах юм бол хайртай шүү ерөөсөө энэ үгийг бол бараг цаг минут тутамд л хэлээстэй. Тэгсэн мөртлөө яг түрүүний тэр гэр бүлд гардаг шиг асуудал гардаг. Тэгэхээр нөгөө нэг ямар нэг юм нэг өвлөг болгоод тий ерхлээ ингээл яваад ах тусам нөгөө чанар нь алдагдаад байгаа юм уу? Эсвэл өөртөө нөгөө өрдөх тэгээ сануулах зүйл нь байхгүй болчихоо. Яг хайраа гэж хэлнэ гэд тэгж дуудана гэдэг бол сайн зүйл. Би бол энэ дуртай байдаг. Ер нь одоо ингээл хажууд ингээл хүн амтан гадаа годомжинд явж хат ч юм уу эсвэл одоо юу гэдгийг олон нийтийн дунд ингээ байж хад ингээл хайртай хүнтэйгээ уцаар ярьж байгаа хүмүүс хайраа гэж ярьж лээд. Гоё сонсогддог, сайхан байдаг тий. Хамгийн гол нь хүн өөрөө одоо би энэ үгийг яагаад хэлж байгаа вэ гэдгийг өөрөө сануулж явах нь чухал байгаа тий. А нөгөө талаар тэрийг бол хажуунаас сонсож байгаа хүмүүс бол гоё л байгаа байхгүй. Үнэхээр хайртай л юм байна. Яасан ч гоё юм тий. Би ингэж дууддаг үлээ. Би юмдаа ингэж хандж байгаа үлээ ч гэдэг юм. Их мэтчлэн энэ ч бас даваа талтай. Даваа тал бас байна л да байна тийм. Тэгэл байх. Тэгээ хоёулаа Библи рүү оръё л да. Библи заадаг пастор хүний хувьд ерөнхийдөө яг өнөөдрийн хоёулыг ярих гэж байгаа сэдвийн талаар Библиэр юу гэж дурдсан байд юм бэ? Өнөөдөр миний яг хуваалцахыг хүсэж байгаа Библийн багц ишлэл болохоор Лук номын 14 дэх бүлгийн 1-6 дугаар ишлэл байгаа юм л да. Тэгээ энэ хэсэг дээр яг юу гардаг вэ гэхээр нэгэн амралтын өдрөөр энэ бол юдэчүүдийн амралтын өдөр байсан. Тэгээ амралтын өдрөөр одоо олонний дунд Есүс сургаал зааж байтал тэнд усан хаван өвчтэй нэг хүн байсан. Есүс тэр хүнийг хараад эдгээтэл тэнд байсан одоо бусад хуулийн багш нар, хуулийн гэдэг нь одоо
юдэчүүдийн одоо бурхны хуулийн тухай ярьж байгаа тийм ээ. Тэр хуулийн багш нар бол юу гэдэг вэ гэхээр Есүсийг шүүмжилж байгаа юм л да. Та амралтын өдөр хүн идгэлээ гэж. За амралтын өдөр юдэчүүдийн хувьд яагаад чухал байсан бэ гэхээр бүр эрт дээр үед бурхан одоо хууль өгсөн. Хуулиндаа бол одоо саббат гэж манай одоо Библиэд бол хэлж байгаа. Одоо тэр өдрийг бол амралтын өдөр гэдэг. Энэ өдөр бол хүн ямар ч ажил хийхгүйгээр амрах ёстой гэж. Тэгэхээр бурхан энэ хуулийг бол хүмүүсийн өөрсдийн төлөө өгсөн. За гэтэл бол яг он жил ингээд уйлдраад өнгөрөх тусам хүмүүс нөгөө хуулаа заримдаа сахиж чадахгүй явсараа за одоо ингээд сахи махи гэж ингэж явсараад сүүлдээ нөгөөх нь болоо зүгээр амрахын тулд амарж байгаа биш хууль биелүүлэхийн тулд амарж байгаа гэдэг нэг тийм ял шиг нөгөө тал руугаа ингээд хэлбигээ явчихж байгаа юм л да. Тэгээ Есүсийг нөгөө өвчтөн хүнийг идгээхээр чи амралтын өдөр амрахгүй хууль зөрчөөд ажил хийгээд байна гэж харж байгаа байхгүй. Тийм болохоор идгээсэн гэдэг маань ажил гэж болж гэдгийг ажил гэж харж байгаа. Тийм болохоор Есүсийг чи одоо бурхны хуулийг зөрчиж гэнэ гэж одоо өнгөж үзэж байгаа байхгүй. Гэтэл Есүс хариуд нь асууж байгаа байхгүй. Амралтын өдрөөр худаг дотор чиний хүү чинь эсвэл хон чинь эсвэл үхэр чинь унтсан байвал аврахгүй хажуугаар нь өнгөрч чадах уу? Татаж гарахгүй юу? Тэ? Тэгж асуухад энэ одоо хуулийн багш нар бол юу ч хариулж чадахгүй л байгаа байхгүй. Яагаад гэвэл гэрэлт амьд яриа. Нөө миний хүү ходогт онцноо. Даанч амралтын өдөр юм даа. Амар хайртай. Юу гэдгийг маргааш гаргая ч юм уу те. Ингэж мингээл одоо юу гэдгийг ингээл ингэж мингээл нөгөө ийм хайрмаар харуулдаг болчиход байгаа шүү дээ. Ингэж мин гिचээл маргааш гаргая гэдээ ямар ч хэцүү хүн явахгүй л байхгүй юу. Хүүгээ битгий үхрээч гэсэн тэхгүй л байхгүй юу. Тэгэхээр тэр чинь ямар ч амьдралгүй юм байгаа шүү дээ. Хүн бодит амьдрал дээр бол яах юм. Тэр чинь ходогт унтсан байж байгаа үр хүүхдээ юм уу эсвэл одоо мал хөрөнгө хүн татаал гаргана нэцтэй тийм ээ. Тэгэхээр энд чинь хайр яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр үүгээрээ Есүс яагаад энэ жишээг ингэж авч ярьж байгаа юм бэ гэхээр тухайн үеийн хуулийн багш нар бол хууль гэгээд байгаа болохоос биш хайр гэдэг юмаа гээгдүүлсэн байна гэдгийг харуулж байгаа. Харин Есүсийн одоо гол хэлж байгаа санаа бол хууль гэдэг юм чи өөрөө хайрын дотор хэрэгждэг юм шүү. Хайр байж ш тэр хууль чи өөрөө утга учиртай болдго юм аа гэдгийг Есүс энэ сургаалаараа зааж ойлгуулахыг хүссэн ба. Тэгэхээр хамгийн их хуулийг сайн мэддэг, хамгийн их одоо тэр бурхны хайрыг ярьж явах хэвээр хүмүүс маань өөрсдөө хамгийн хайр байхгүй яхирах хатуу зарчим дүрм ярьдаг л хүмүүс болчихсон байсан. Харин Есүсийн хувьд бол энэ хууль чинь эцэст хүний өөрийнх нь төлөө өгөгдсөн. Бөгөөд хүн өөрөө одоо жинхэнэ одоо тэр амралтыг авч тэр бурхны одоо амар тайван тайвшрал дотор хүн байх ёстой гэдгийг л үүгээрээ Есүс одоо харуулахыг хичээсэн байна. Тэгээ Библийн өөр хэсэг дээр ч гэсэн бас Есүс энэ талаар бас иш татан жишээ аван бас ярьсан л байдаг л да. Жишээ нь Матай номын 12 дугаар бүлгийн 9-с 14 дугаар ишлэлдээс харах юм бол бас нэг хатангар гартай хүнийг Есүс амралтын өдрөөр идгээсэн. Тэгсэн чинь одоо хажууд нь байсан тэр хуулийн багш нар бас л шүүмжилж байгаа. Та амралтын өдөр одоо ажил хийгээд байна. За наатахыгаа одоо ажлын өдрөөр хий гэдэг ч юм уу. Гэтэл Есүс юу гэж хэлдэг вэ гэхээр амралтын өдөр чиний хон чинь одоо ходог дотор унтсан байх юм бол чи аварна үсттэй. Гэтэл нөгөө хүмүүс юу ч хэлж чадахгүй л байна. Тэгэхээр эндээс нөгөө нэг тухайн хүнийг харж байгаа харааны ялгаа харж байна. Юу гэхээр нөгөө хуулийн багш нар тэр хүнийг бол хизээч өөрийнхөө хүү шигээ, өөрийнхөө үхэр шигээ, өөрийнхөө хон шигээ харахгүй байгаа байхгүй. Есүс бол тэр хүмүүсийг минийх гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр энд л нөгөө хайрын ялгаа гэдэг юм чи яваад байгаа юм болов. Мэдээ зүгээр зарчим яриул хүн амралтын өдрөө амраад ажилт хийдэг өдрөөр ажил хийн. Энд чи харин зөв юм биш үү гэж ярьж бас болно л доо. Гэхдээ л бид нар яг өөрийнхөө юмд бол хизээч тэгж хандахгүй шүү. Тий. Ямар нэгэн байдлаар өнөөдөр амралтын өдөр учраас минийхөө аав нь амрах хэрэгтэй байна те. Ходог дотор яаж игээд тэсэд байж байгаа гэдэг хизэж хэлэхгүй байхгүй. Харин яаж игээл хичнээн урд өдрүүдэд нь ажлын өдрүүдэд тэр хүн өчнөө одоо юу гэдгийг завгүй ажиллаад ядарсан байсан ч гэсэн тэр өдөр хүүхдэд татаал гаргах л байхгүй юу. Яг үл тэнд эцгийн сэтгэл байна. Тэнд миний юм гэсэн сэтгэл байна. Тэгвэл Есүс хүмүүсийг хараад энэ бол минийх. Энэ бол миний ард түмэн, миний хүмүүс гэсэн сэтгэл байсан. Сэтгэл байдаг. Миний хувьд болохоор би өнөөдөр өдөр бүрийнхээ өөрийнхөө ажил амьдрал дээр бас яг энэ зүйлийг л өөртөө үлгэр дуурайл болгож авах хэрэгтэй байна гэж ойлгож байгаа. Юу гэвэл би өөрийнхөө юмыг хийж явахдаа хэр зэрэг минийх гэж би харддаг юм бэ. Жишээ нь би бол пастор хүн. Манай ч бол 100 гаруй хүн хамрагддаг. Тэр хүн болгоныг би өөрийнхөө одоо хайртай дотны хүн шигэ гэж харж чадахгүй юм бол үндэ миний ажил бол одоо юу байгаад байхад зүгээр яг сайхан багш тий одоо библийн мэдлэгтэн эрдэмний ундраа ох болог тийм ээ одоо юу гэдгийг сайхан мэдлэгтэй гоё юм ярьж байна. Тэгтээ
амьдрал дээр тэр нь надаас харагдахгүй л байгаа байхгүй тийм. Тэгэхээр хүн болгон өөр өөрсдийнхээ ажил амьдрал дээрээ яг л энийг л ер нь санаж явах хэрэгтэй байна гэж бодож байгаа. Тэгээ яг энэ зүйлтэй давхцаад Есүсийн одоо сайн мэдээг номлогч, тунхаглагч, элч Паул гэж хүн 1-р Коринт 13 дугаар бүлэг дээр ялангуяа эхний 3 ишлэл дээр бол маш чухал үг хэлсэн ба. Хайр байхгүй юм бол би Тэнгэр элч нарын хэлээр яриад ч утга байхгүй. Хайр байхгүй юм бол би бүх үед хөрөнгөө ядуст тарааж өгөөд ямар ч тэнд утга алга. Хайр байхгүй би бусдын төлөө өөрийн ам биеийг шатаахаар өгсөн ч тэнд утга учир байхгүй. Хайр байхгүй бол би мянган иш үзүүлээд тэнд ямар ч нэмэр байхгүй гэж хэлсэн ба. Тэгэхээр юмны гол хөдөлгөх хүч өөрөө хайр болж идэг юм байна. Бас юмны гол одоо юу гэдгийг цөмөн өөрөө хайр байж өгч идэг юм байна тийм ээ. Гадна талаас нь бол юм яаж харагдаж болно. Гэтэ дотор нь тэр амин сүнс нь өөрөө байна уугүй юу гэдэг дээр л бид нар бас нэлээд бодох хэрэгтэй байна. Харах хэрэгтэй тийм. Тэгэхээр нийгэмдэр ингээд ажиглах юм бол за энийг одоо түр ингээд хөрвүүлээд тий Библи дээр Есүс Христийг хэлэх гээд байгаа зүйлийг мэдээж Есүст итгэдэг, Есүсийн үг сургаалд итгэдэг хүмүүс амьдралаар хэрэгжүүлэх гэж нэлээд оролддог штэ. За тэгвэл бүр итгэдэггүй, Есүс Христийг мэддэггүй одоо үзэгчдийн зарим нэг үзэгчдийн хувьд энийг яаж авах вэ? Гэхдээ ер нь бол зарчим бол айгүй энгийн тий. Ер нь хин ч гэсэн Бурхны сургаал тэр дундаа Есүс Христийн сургаалыг ойлгоход маш их хялбар, амьдралд хэрэгжүүлэхэд маш энэ амархан байдаг. Тэгэхээр саяхан би зурагтаар үзчихлээ л да. Автос одоо компани нэг захирлын яриаг би нэрийг сандгүй. Захирлын яриаг сонсож байгаа. Тэр хүний яриа бол надад маш их таалагдсан. Тэр хүн юу хүсэж байгаа юм бэ гэхээр би ард түмэндээ үйлчилж байна. Би энэ одоо юу гэдэг нийтийн одоо унаа гэдэг юмыг хөгжүүлснээр ард түмний маань амьдрал сайхан байгаасай л гэж би хүсэж байна. Мөнгө бол дараагийн асуудал байхгүй гэж хэлж ирсэн. Энэ бол надад үнэхээр таалагдчихсэн. Гэхдээ мөнгө огт хэрэггүй хүн байна гэж байхгүй шүү дээ. Тийм үү? Мөнгө надад ямар ч хэрэг байхгүй гэж хэлэх нэг ч хүн байхгүй нь ойлгомжтой. Мэдээж тэр хүнд түүний компани тэр олон ажилчдыг цалинжуулахын тулд мөнгө төгрөг бол юу юунаас илүү хэрэгтэй байгаа. Гэхдээ тэр хүний хамгийн гол зорилго юу байсан бэ гэвэл би ард түмнийхээ амьдралыг сайхан болгомоор байна. Улаанбаатар хот маань гоё хот байгаасаа. Энэ миний хамгийн том зорилго гэж хэлж чадчих байгаа байхгүй. Тэгэхээр эндээс бол би ч гэсэн үнэхээр суралцж байгаа байхгүй. Тэгэхээр хүн яг үндсэн зүйлээ бариад явж хахад ашиг бол угаасаа араас даагдаг тий. Тэр бол дараагийн асуудал байдаг. Өнөөдөр харамсалтай нь манайхан ашиг нэгдүгээр тавьчаад бусад юм хоёрдугаар тавьчих. Эхлээд мөнгө олмоор байна. Дараа нь бүх юм намайг даагна. Тий би эдэтхий уугаатхээ. За тэгээд дараа нь одоо би яа. Гэтэл хүн эхлээд хүмүүсийн төлөө үйлчилж байгаа цагт өөрийн юм угаасаа болдог л байхгүй юу тий. Өөрийн карманд юм ордог л байхгүй юу. Тий штэ. Тим юм чинь бол эргээд одоо нууж хаах юм байхгүй. Сайхан зүйл байдаг тийм ээ. Тэгэхээр би одоо жишээлбэл эмч нар одоо манай эрүүл мэндийн салбарынхныг ингээд харж байхад бол үнэхээр стресстэй байдаг. Би заримдаа хараад үнэхээр өрөвддөг. Яагаад гэвэл өдөр болгон өвчтөн хүнтэй харьцаж байна. Юмаа одоо ингээд нөгөөдөл чинь дахин асуудаг хэлсэн ярьсан юм ойлгодгүй ч гэдэг юм одоо юу гэдгийг заримдаа. За ингээд тэр чинь янз янзын өвчтөн хүмүүстэй харьцаараад сүүлдээ нөгөө талаар тэр хүн чинь бас ядарч байна. За ядраад ирэхээр дөжирж байна. Дөжрөөд ирэхээр нөгөө өвчтнийхээ сэтгэлийг мэдрэхээ байж байна. Тэгээ өвчтнийхээ сэтгэлийг мэдрэхээ байхаараа нөгөө чинь зүгээр нэг юм механик юмтай л харьцаад байгаа юм шиг аашаар харьцдаг тий. Тэгээл нөгөө болохгүй үг хэл гардаг тий амнаас нь ингээд ирэхээр нөгөө өвчтөнгүүд маань болохоор одоо юу гэдгийг нэг сарда ганц удаа юм уу эсвэл 2 сарда жилдээ нэг 2 удаа эмчтэр орохдоо л яг тэрийн нөгөө эмчээс бол нөгөө нэг хахир хатуу байдлыг амсчгараа ааста манайхны эмчнэр өстө өөдгөө манай Монгол өстө байлаар заваа ингээл яриад хэлдэг тий. Тэгэхээр нөгөө талаар бол бид нар бас эмчнэрийн ачааллыг бас ойлгох хэрэгтэй. Гэхдээ эмчнэр маань бас өөртөө бас сануулж явах хэрэгтэй тийм ээ. Би юуны төлөө энэ ажлыг хийж байгаа вэ? Би хүмүүст итгэл найдвар өгч бид нар тэдэнд эрүүл мэндийг бэлгэлэхийн тулд үүний төлөө явж байгаа гэдгийг бид нэрс үргэлж өөрсөндөө сануулж явах хэрэгтэй л тийм ээ. Ялгаагүй л дээ. Одоо цагдаа нар одоо замын цагдаа нар бол хамгийн хүнд ажлыг хийж байгаа юм тийм. Өвлийн утаанд гадаа зогсож байна. Хүүтэнд хөрж байна, халуунд халж байна. За машины утаагаар амьсгалж байна. Нүүрсний утаагаар өвөлтөнд амьсгалж байна. За зунан тоосоор амьсгалж байна. Хамгийн хүнд ажлыг хийж байгаа хүмүүс. Тэгвэл хүмүүс хамгийн дургу байгаад байна. Тийм ерөөсө зогсоо загвар манай Улаанбаатарын төгжрөл бол тэгэл алдартай шүү дээ. Үндэ бол аюу хэцүү ажлыг хийж байгаа хүмүүс өрөвмөр байгаа даахгүй. Хэрвээ тэр цагтаа миний ах байсан бол эсвэл тэр цагтаа миний дүү байсан бол би хараад үнэхээр бас зүр шимширмээр л байгаа байхгүй юу. Тэгж бодоод одоо юу гэдгийг цагдаа надад шаардлага тавихад
yes sir гэдэг нэг өнгөрчмөр байгаа байхгүй тийм ээ. Өөдөөс нь үзэлцээд байгаасаа илүүтэй тийм ээ. Тэгэж бодоод ирэх юм бол тийм хандлагыг цагдаа надаас авах юм бол тэр цагдаагийн сэтгэл ч гэсэн дэвтэн штэ. Оо бас миний ажлыг ойлгодог нэг юм байдаг юм байна. Намайг урамшуулдаг нэг юм байдаг юм байна эн чинь гэд. Тэр цагдаагийн сэтгэл ч гэсэн зөөлрж байгаа байхгүй. Тэгэхгүй хүн болгоно л муухай шидээд харж тэр чин сэтгэл ингээд гэдэг юм чинь бүр ингээд хатуурж дуусчих шүү дээ. Тэгээ хатуурч хүн чи яадаг юм бүгдийн эргээгээл гарч байгаа хариу нь яг тийм гарна тийм. Эргээд хариу нэг тийм л баг. Тэгэхээр бид нар л бие биенийхээ сэтгэлийг зөөлөхгүй бол өөр хэн бидний сэтгэлийг үнэндээ зөөлөх юм бэ? Бид нар л бие биенийхээ сэтгэлийг зөөлөж чи болж जैन те яг эн чин сайн байх шүү гэдэг байдал дээр бие биендээ урам өгж нөгөө хайр гэдэг юмаа дахин нэгэндээ сануулж ижил нийгэм те гэр бүлийнхаа амьдрал хамт олонныхаа харилцаа одоо юу гэдэг хамгийн ямаа бид нар дэвтээж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй болохоор чинь хаасайг бол одоо бид нар стресс авч штэ. Угаасаа одоо нийгмийн одоо хамгийн гол өвчин бол стресс байна. Стресс ч өөрөө бидний харилцаанд нөлөөлж байна. Тийм ээ бидний яг бодит эрүүл мэндэд стресс өөрөө бодиттой нөлөө үзүүлж байна. Хор тавдар үүсгэж байна. Юу гэдгийг ингээл. Тэгэхээр энэ бүгдээс бид нар гармаар байна те. Ийм юмгүй аз жаргалтай амьдрмаар байна. Сайхан нийгмийг бүтээн байгуулмаар байна. Ингийн тулд бид бие биенээ хайрлах хэрэгтэй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр Есүс өнөөдөр яг тэр орон зай дээр дутагдж явсан тэр тухайн үеийн Юудын нийгмийн хоосон орон зайг Есүс үгээрээ бүгэлж чадсан байхгүй. Тэгэхээр энийг бид нар ойлгох хэрэгтэй. Болчиход байна тийм. Одоо нөгөө түрүүн бас битээр дурдчихсэн шүү дээ. Ер нь хүмүүс хайр гэдгийг ер нь мэдрэхэ болж тээ. Зүгээр за дуун дээр бол их гарч байна. За хайр дурлалын хайр бол их гарч байна. За тэгээд ерөнхийдөө хүрээл нь хайр гэдэг утга учирын хүрээлэл ер нь багасаад байна. Багассаар дурлалт хосууд дээр хайр үлдэж байна. Гэр бүл дээр. Гэтэл нөгөө бүр гэр бүл гэхлээр бас асуудалтай байгаа байхгүй юу гэдэг тэгэхээр хүүхдүүд ч юм уу өсвөрийнхэн ч юм уу залуучууд эхнэр нөхөр ч юм уу би гэр бүлээсээ хайр авч чадахгүй байна. Гэл стрессэл хэлж гин. Тэгэл ингэх тусам ер нь яагаад ингэж хайр шахагдаж гарах болвоо гэж бас бодхоос өөр арга болж байгаа байхгүй. Ер нь хэрэгтэйгээ хүмүүс мэддэг ч гэсэн амьдралд яг тийм яг шаардлага байхгүй байгаа юм биш үү гэж олон хүмүүс хариулах байхаа. Яг нэг ийм байдал анзаарэгддэг. Одоо миний хувьд ч тийм миний хувьд нэг ийм зүйл анзаарэгддэг. Юу гэхээр яг хайртай. Гэтэ хайраа илэрхийлэх одоо арга замууд нь их өөр байгаад тэрийг ойлгуулж чадахгүй байх тохиолдол гэр бүлүүд нэлээд байдаг юм болов. Тэрнээсээ болоод хайртай ч гэсэн хайртай гэдгээ ойлгуулдаггүй, мэдрүүлдэггүй, нөгөөхийг нь ойлгодоггүй ч юм уу. Энээсээ болоод хоёр биендээ гомддог, тондог. Тэгээд явандаа тэр нь үзийн хаталт болж хувирдаг, өсрөгдөг. Тэгээд яг өөр хүнээс нөгөө хайраа ирэлхийлж эхэлдэг тийм. Гэх мэтчлэн хайраа ирэлж гардаг тийм. Ингээд одоо яадаг вөхөр улам нөгөө ан цав томроод явчихдаг ийм асуудал байдаг. Гэтэл яг үүндээ бие биендээ хайргуудаа биш байгаад байдаг. Хайр бол байгаад байдаг болно бол. Тэгээд манай монголчууд бол сайхан сэтгэлтэй ард түмэн шүү дээ. Ер нь бол монгол хүнийхээ сайхан сэтгэлд бол үнэхээр итгэдэг өргөн удам тийм ээ бас одоо юу гэдэг тал шигээ за тэгэл нөгөө эргээд уучлж чаддаг тийм ээ. Хамгийн гол нь бид нар тэрийгээ тэр болгон өөрсдийнхээ амьдрал дээр үзүүлж илэрхийлэх байдал дээр тийм л дотмог байдаг юм болов. Түрүүний нөгөө ярьсан чи 15 жилийн дараа нөхрөөсөө сална гэдэг юм ихтэй тий. 15 жилийн туршид хайртай гэдэг үгийг сонсоогүй л байсан байхгүй. Яг энэ бол нэг талаар жоохон хөвгтөөл яриа, жоохон онгоо маягийн л яриа л та. Тэгэхээр нөхөр нь бол хайргүй биш, хайртай л байгаа гэсэн байгаа байхгүй. Гол нь хэлээгүй л байсан тий. Тэрэндээ л тэгэхээр би хайртай хэвээрэн штэ. Хэрвээ би хайргүй болсон бол хайргүй болсон гэд хэлнэ штэ. Хайргүй гэж хэлээгүй бол хайртай л гэсэн үг штэ гэдэг байгаа байхгүй тэр чинь тий. Гэтэл тэрийг эн чинь хэлж юмэр байгаа байхгүй. За хоёулагийн яриага завсарлах цаг болсон байна. Тэгээд хоёул ярианых үргэлжлэлийг дараагийн дугаартаа үргэлжлүүлээ яриа. За тий. Үзэгчдээ гэрэл нэвтрүүлэг танд хүрч байгаа. Тэгээд энэ хүрээлэл ямар ч гэсэн завсарлаж байна. Тэгээд дараагийн дугаараар бид нар ярьж байгаа ярилцлагаа үргэлжлүүлэх болно.